холбоотой би бас зохисны асуултуудыг авлаа. Тийм болохоор бас өөр бас өөрийнхөө санал бодол байр сууриа асуултаа асууя гэж ингэж бодож байна. Ер нь хот суурин газрын хөгжлийн асуудал бүсчилсэн хөгжлийн асуудалтай нэгт уялдаж холбогдох ёстой. Нөгөө талаараа бид бас бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалаар баримтлалын хуйлтай байж байгаа, хөгжлийн бодлого төлөвтийн хуйлтай байж байгаа. Тийм болохоор энэ хуйлд бүсчилсэн хөгжлийн асуудлыг мөн тусгасан байж байгаа. Өндөр хүчлтэй орнуудад бүсчилсэн хөгжлийн бодлого, аж үйлдвэрийн бодлого, мөн шинжлэх ухааны технологийн бодлогод энэ гурвыг нь гурвуулангийн уялдуулан инновацийн бодлогоор зангидсан байдаг ба үүнийг хот суурин төлөвлөлтийн энэ хөгжлтэй уялдуулан хөгжүүлж байгаа нь асуудал байж байгаа. Тийм болохоор сүүлийн үед үсэж байгаа энэ агаарын бохирдлын асуудал, хөрс усны бохирдлын асуудал, хүн амын төгөлрлийн асуудал түүнийгээ дагаад одоо Монгол улсын хэмжээнд байгаа нийт сумын 60 орчим хувь нь хүн амын тоо буурсан. Хүн амын тоо буурсантай холбогдуулаад зөвхөн төрийн алба агшдын айл гэр бүл амьдарч байгаа малчны хүүхдүүд амьдарч байгаа нэгсэндээ нэг сургуулийн хүүхдийн тоо 200-аас доош болж байгаа гэсэн ийм одоо судалгаа шинжилгээнүүд гараад байна л да. Тэгэхээр үүнтэй уялдуулан энэ аймгийн төвийг сум болгох асуудал байж гэн. Одоогийн хуулиар бол аймгийн төв яалчгүй сум болоо явж байгаа. Хүн амын тооноос шалтгаалаад хот болох юм асуудал ярьж байгаа. Гэтэл энэ сумын хөгжлийг аймгийн төвийн сумын хөгжлөлтөд уялдуулахаар энэ харьцангуй ялгаатай ойлголтууд байдаг. За мөн нөгөө талаараа хүн амын тоо буурч байгаатай холбоотой тухайн сум орон нутагт ажлын байрны асуудал, хомсдлын асуудал, нөгөө талаараа одоо энэ үйлдвэр ажгүй байгуулах асуудал гээд цаашид төвлөрөн хөгжүүлэх энэ хандлах бодлогын асуудлууд бий бас тодорхой хэмжээгээр орхигдоод байна уу гэдэг энэ асуудлыг бас хөндөж тавих гэсэн юм а. Тийм болохоор ер нь цаашлаад энэ гадаа зах зээл рүү гарах олон улсын төмөр замын гарттай холбоотой хот суурин газруудын хөгжлийн асуудал, бодлогын асуудал, үүнд тулгуурсан үйлдвэр ажгүй байгуулах, инновацийг хөгжүүлэх энэ асуудал, эцсийн бүтээгдэхүүн бий болгоод энэ эдийн засгаа төрөлжүүлэх, хөгжүүлэх асуудал дээр энэ хот төлөвлөлтийн асуудал, хот суурин гэр хорооллын дахин төлөвлөлтийн асуудал бий бодлогын хэмжээнд авч үзэх гол асуудал болов уу гэж ингэж бодож байна. Тэгэхээр миний өөрийн санал юу вэ гэхээр өнөөдөр Улаанбаатар хотынхоо одоо удирдлагуудын санаа бодол байр суурийг сонслоо. Аймгийн засаг дарга нь удирдлагуудыг авч энэ одоо аймаг сумыг хэрхэн хөгжүүлэх үү, дахин төлөвлөлтүүдийг яаж хийх үү, мэрэгжлийн хэлтийн газрын дүгнэлт гарцсан байгаа тэр байр байшингуудын асуудлыг хэрхэн яаж шийдэх үү, сумдынхаа энэ асуудлуудыг яаж хөгжүүлэх гэдэг бодлогын асуудал би бас мөнхөө дарагыг бас анхаарлаа хандуулж ажиллаж байгаа гэж бодож байна. А нөгөө талаараа яалчгүй энэ хот суурин хөгжүүлэх, нөгөө талаараа гэр хорооллын дахин төлөвлөлтийн асуудал төсвийн бодлогын хуультай бол салшгүй холбоотой. Монгол улсын нийт төсвийн магадгүй 10-20%, 30% ин хөгжлийн бодлогын асуудал руу тулгуурлаж яаж би цаашид энэ альваныг бохирдол утааны асуудалтай эсрэг тэмцэж нөгөө талаараа орон сууцны бодлогын асуудал гэх хүн амын хөгжлөө бодсон юм хандлага бодлогын асуудал дээр бас анхаарлаа хандуулах зайлшгүй зүй ёсны асуудал байна, тогтолцооны өөрчлөлтүүд байна гэж харж байгаа. Тийм болохоор энэ талаар таны байр суурь баримтлаж байгаа одоо бодлого мэдээллийг сонсё гэж бодсон. 81-р микрофон. Анча санал нэг байна. Ерэн зүгээр засгийн газрын мөрөн хөтөлбөр тэгээд манай яамны үйл ажиллагааны хөтөлбөрт бол бас энэ бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалыг тодтох хүн амын сурчлын хөгжлийнхаа тэр төлөвлөлтийг бол дахин авч үзэхээр бид нар оруулсан байгаа. Тэгээд Азийн хөгжлийн банкын санал асуудал тавьсаар байгаад бид нар техникийн тусалцаа одоо авахар бас тохирсон. Тэгээд судалгааны одоо ажлын хэсгүүд бол утгахгүй ихний ерөнхий сайд бол энэ ажлын хэсгийг ахалдаг. За техникийн ажлын хэсгийг барилгын сайд нь бол ахалдаг ийм ажлын хэсгийн одоо юу та бүрэлдэхүүнтэй. Тэгээд бид нар одоо энэ цаашдаа энэ сум суурин газрын хөгжлийг яаж үзэж байгаа юм. За тэр эхний ээлжинд замын үүдийн болоод энэ хөрш орнуудын төвшөнд байгаа энэ нөгөө юугаа тусгай зоноо бол яаж гаргаж ирэх юм, тэнд үйлдвэрлэл байвал одоо нөгөө хуультайгаа яаж уяах уу гэд энэ зүйлүүдийг бол олон улсын хөрөнгө оруулагч нарт бас хуулиас сурталчлах. За тэгээд энэ ерөнхий үзэл бодлынхаа бодлогын баримтчгийг бол шинжлэх тал дээр бол яам ажиллаж байна. За төсвийн хувьд ингээд аваад үзэхээр үнэхээр одоо эхний 2 жилд бол үнэхээр бас хүнд байна. Төсөв та мэдж байгаа. Тийм учраас бид нар бол эхний ээлжинд өөрт байгаа нөөц бололцоо тэгээд олон улсын зээл тусламжн дээр хамраад ялангуяа ажлын байрыг хөдөө орон нутгад бол төлөхөө нээх. За тэгээд энэ байгалийн баялагийг ашиглаж бүтээгдэхүүн борлуулах, бүтээгдэхүүн одоо үйлдвэрлэх энэ ажлыг бол эхний ээлжинд барьж явах ёстой ажлын нэгэ гэж ингэж харж дотоод үйл ажиллагаа төсвийнхаа бодлоготойгоо уялдуулж ингэж ажилландаа л гэж ингэж товчхон хэлэх байна. Содбаатар гүшүүн алга байна. Баттүмөр гүшүүн асуултаа